сүүл төр улсын хэмжээний бодлого дэвшүүлж ажиллах үүрэг бүхий улс төрийн нам эвсэл сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүтцэд аливаа хэлбэр одоо зохион байгуулалтын нэгж байгуулахгүй гэсэн заалт өөрчлөж байгаа юм байна л да. За үүнийг тэгээ 2024 оны орон нутгийн хэл сонгуулийн дараа өдрөөс эхэлж дагаж мөрднө гэдэг. Төөр хэлэх юм бол үүнтэй холбоотойгоор үндсэндээ нэг суманд улс төржидэг байдлыг таслан зогсоох чиглэлд илүү одоо хүчтэй заалт болж гинэ эсвэл одоо сулруулсан заалт болчиход байна уу? Нэг талаасаа бол бид нар суманд айлуулахад улс төржихгүй байх, ард иргэдийг одоо авгаа нөхөр ахトゥу нэг талцуулахгүй байх энэ тал руу чиглэсэн бодлого явуулах ёстой гэж үздэг. А нөгөө талаас бас улсын хэмжээний үндэсний хэмжээний нам одоо бас суманд бас бүтцтэй байх гэдэг бас асуудал яригддаг. Тэгэ энэ дэр манай ажлын хэсэг маань одоо юу гэж үзэж байгаа юм болоо? Цаашдаа энэ одоо тийм үндсэндээ бол суманд энэ сарах юм болол үндсэндээ суманд бол улс төрчихгүй байх энэ бололцоо боломжууд чиглэлсэн энэ алхмууд одоо хийгдэж эхэлж байгаа юм байна нэгжийн хуулаар гэж харж байна. Тэгэ энэ дэр яг ямар агуулгаар энийг оруулж ирж байгаа энэ заалтыг энийг нь тодорхойлж өгөөч. Зорхи хариулах Сөхбаатар дарга. Замын орлогын Сөхбаатар дарга онцгой үлэн аяг. Ажлын хэсгийн дарга. За. За эрхэм гишүүн бямц зөвхтэй асуултанд хариулъя. Анх одоо хуульс наашлагчд бол төсөлтөөр одоо та бүхэн оруулж ирэхдээ бол улс төрийн нам эвсэл иргэдийн төвчтэй уралдын бүтцэд аливаа хэлбэрийг нэгж байгуулахгүй гэдэг ийм заалт оруулж ирсэн. Улс төрийн нам бол сонгууль нэр дэвшүүлэхгүй гэдэг одоо ийм концепттэй орж ирсэн. Тэгэхээр энэ заалт бидний энэ төсөл дээр ажилласан заалт бол гишүүдийн байр суурь, бүлгүүдийн байр суурийг авч үзээд ардс нам, ардын намын бүлгийн байр суурийг авч үзээд томьёолсон ийм санал юм байна. Тэгэхээр энэ бол одоо төсөлтэй харьцуулах юм бол одоо нэлээд зөөлрсөн ийм заалт. Гол зорилго бол сумын төвшөнд ямар ч зан дээр нэг нам нэр дэвшүүлэхгүй гэдгийг бол энэ намын одоо реформын асуудал ирэх жил яригдана. Үндсэн хуульд бид нар чи өөрсдөө оруулахдаа улс төрийн нам эвсэл нам бол үндэсний хэмжээнд бодлого дэвшүүлж ажиллана гэж заасан. Энэ нь бол шууд утгаараа бол аймаг нийслэлээс дээш түвшинд ажиллахыг шахаж шаардсан байгаа байхгүй үндсэн хуулийн заалт. Тэгвэл энэ реформын асуудал тусдны яригдах учраас би нэгжийн хуулийн дээр бидний баримтласан бодлого бол за аль болохоор одоо улс төрийн яг маргааны сэдвүүд оруулахгүй байж нэгжийнхээ хуулийн үндсэн асуудлыг шийдээд явъя. Гэхдээ нэг том алхам хий. Сумын төвшөнд нам нэр дэвшүүлэх боловч тэр гарч ирсэн нам эвсэл нь иргэдийн уралдаа бүлэг байгуулж бүлгэрхэж намын бүлэг хэлбрээр ажиллах ийм шаардлагагүй юм аа. Яагаад гэвэл үндэсний хэмжээнд бодлого дэвшүүлж ажиллах учраас сумын төвшөнд бол үндэсний хэмжээний бодлого гэж бол намдууд намын бүлэгт бол байхгүй юм аа гэдэг утгаар суман дээр тавьсан юм асуудал байгаа. А яг гоо ер нь цааштай яригдах болохоор дүүргийн төвшөнд бол бас байж болохыг хууль тогтоогчид бол зөвшөөрч магадгүй юм байгаа. Тэгэхээр энийг бол сумаас нь бол ямар ч ийм байдал нь бол тодорхой учраас үндсэн хуулийн шаардлагыг эхний ээлжинд намын бүл За одоо Жанжин дэс Сөхбаатарын танхимаас Сэрхэн гүшүүн Цэрэнпилийн даваа сурсан асуулт сунаа. За баярлалаа.